За, гурван асуудал байгаамаа. Нэгдүгээрт энэ хүний эрхийн төлөв байдлын асуудал байгаа. Монгол улсын хүний эрхийн холбоотой нөхцөл байдлууд бол олон улсын зарим нэг индексүүдээр нэлээд санаа зовоож байгаа. Ийм учраас өнгөрсөн хугацаанд засгийн газрын зүгээс хүний эрхийн багц хуулиуд, за нийт 12 хуулийн төслийг өргөн барьснаас 11 нь хэлэлцэхийг дэмжигдсэн. За мөн эрүүг эрэг хянан шийдвэрлэх тухай хууль, жагсаал цуглаан эрх чөлөөний тухай хууль, хэвлэлийн эрх чөлөөний хууль зэрэг хуулийн төслүүдийг өргөн мэдүүлээд одоо ингээд хэлэлцүүлгийн түвшинд зарим нэг хууль маань орж ирээд явж байна. Хүний эрхийн нөхцөл байдлыг дээшлүүлэх тал дээр ямар бодлого баримталж ажиллах вэ? Нэгдүгээр асуудал. Хоёр дахь нь авилгын өнөөдрийн нөхцөл байдал бол нэлээд санаа зовоосон ийм байгаа. Хэдийгээр манай улс өнгөрсөн жил 121-ээс 114 дугаар байр буюу 7 байр урагшилсан ч гэсэн оноо хэвээрээ байгаа. Авууштай нэг зүйл нь бас энэ өрсөлдөх бололцоотой гэдэг энэ ангилал руугаа бид нар бас явж байгаа юм билээ дүгнэлт нь. Тэгэхээр энэ чиглэлд бас засгийн газраас хэд хэд хуулийн төслүүдийг өргөн барьсан. Нэн ялангуяа нийтийн албан тушаалтны хууль бус хөрөнгийг иргэний журмаар хураах, нөхөн төлүүлэх тухай хуулийн төсөл, за дагалдсан авилгын багц хуулиудыг өргөн барьчхаад байгаа. За энэ бол ганцхан энэ засгийн газраас барьж байгаа бодлого биш, олон улсын экспертүүдийн зүгээс өгж байгаа зөвлөмжийн дагуу хийгдэж байгаа ажил. Мөн Transparency International байгууллагатай хамтарч ажиллаад удирдах зөвлөлийн дарга бусд хүмүүстэй нь уулзаад Монгол Улсын засгийн газраас авилгын эсрэг конвенцэд нэмэлт оруулах төсөл санаачлаад хэлэлцүүлэхээр ингээд явж байна. А энэ батлагдах юм бол авилгын индекс бид нар урагшлах учиртай. А дээрх хуулиуд батлагдах юм бол хүний эрхийн индекс бид нар урагшлах учиртай. Тэгэхээр авилгын чиглэлээр ямар бодлого баримталж ажиллана гэсэн ийм бодол байгаа вэ? Гуравт нь стратегийн урд газартай холбоотой асуудал. 18 жилийн дараа Монгол Улсын их хурлаас энэ стратегийн зарим орд газруудтай холбоотойгоор асуудлыг судалж шийдвэрлэх дүгнэлт гаргах ажлын хэсэг байгуулагдсан. Таван толгой орд газар нэн ялангуяа Ухаан удгийн орд газартай холбоотойгоор ажлын хэсэг гарч ажилласан, миний бие ахалсан, хууль зөрчсөн байна гэсэн дүгнэлтээ гаргасан. Ер нь энэ стратегийн орд газар Монголын ард түмэнд оногдох ёстой баялагийг ярихаар маш их дайралт, гүтгэлэг, саад бэрхшээл учирдаг юм байна лээ. Ярьсан хүн болгонд бол саад учрах юм байна лээ. Тэгэхээр эдгээр зүйлүүдийг даван туулж Монголын ард түмний үндсэн хуулиар олгогдсон эрхийг хангаж эзэмших ёстой баялагаас нь хувь хүртээхээр ажиллах ийм зориг байгаа юу? Стратегийн орд газартай холбоотой Монгол улсын үндсэн хуульд заасан иргэдэд оногдох ёстой баялагийг баялагын санд төвлөрүүлэх тал дээр ямар бодлого барьж ажиллах вэ гэсэн ийм гурван асуултанд хариулт авъя. Баярлалаа. За, Занданшатар дарга хариулт өгье. За, Оюунсайханы Алтангэрэл сайдын асуултанд хариулъя. Нэгдүгээр хүний эрхийн асуудал. За, хүний эрхийн тэмцэлд эцсийн цэг гэж юу вэ гэж боддог. Ардчилсан үндсэн хуулиараа бид хүний эрхийг баталгаажуулсан, тодорхой заасан хүний эрхийг хангасан улс. Ийм учраас ардчилсан үндсэн хуульдаа үнэнч байна. Ер нь бол төр ард түмний итгэлцэл хүчтэй тийм ардчилсан нийгмийг төлөвшүүлэхийн үндс нь хүний эрхийг хамгаалах явдал гэж үзнэ. Шинээр томилогдох хууль зүйн сайдад тийм тодорхой үүрэг чиглэл өгч ажиллах болно. Тэр сайдыг улсын их хуралтайгаа, байнгын хороотойгоо, хүний эрхийн дэд хороотойгоо уялдаж ажиллах юм чиглэл болгоно. Хүн биш хууль засагладаг, хүний эрхийг дээдэлдэг байх чиглэлээр мөрдөн шалгах ажиллагаа, түүнд хяналт тавих, нууц мөрдөн шалгах ажиллагаанд хүний эрхийг хангах чиглэлээр улсын их хурлын гишүүдээс гарах аливаа санаачилгыг дэмжиж ажиллах болно. Ер нь хууль бол хөгжлийг дэмжигч хүний эрхийг хангахыг эхний зорилтоо болгож ажиллах ёстой гэж бодож байна. Ер нь хүний эрхийн индексээр таныг сайдаар ажиллаж байгаа үед бас тодорхой дэвшил гаргахаар ажиллаж байсан боловч 2023 оны байдлаар 1993 орноос 93 дугаарт, 185 улсаас 97 дугаарт эрэмбэлэгдсэн байгаа нь дотор нарийвчилж үзэх юм бол хүний эрхийн асуудал дээр нөгөө шүүхийн зөвшөөрөлгүйгээр баривчлахаас ахуулаад за иргэдийн мэдэх эрх хүртэл одоо үндсэн хуульд тусгагдсан хүний үндсэн суурь эрхүүдтэй холбоотой олон асуудлууд байгаа. Энэ чиглэлээр одоо Алтангэрэл сайдын гаргах санаачилгыг дэмжиж энэ чиглэлээр бас шинэ хууль зүйн сайдтай бас хамтарч ажиллахыг хүсэж байна. За, Оюунсайханы Алтангэрэл гишүүн тодруулж сууя. За, стратегийн орд газар баялагтай холбоотой асуудал дээр тодруулж бас хариулт өгөхийг хүсье. За, ер нь Занданшатар даргаыг дэмжиж байгаа, бүрэн дүүрэн дэмжиж байгаа. Ажлын хандлагын хувьд одоогийн байгаа хууль эрх зүйн орчинд ч гэсэн тааруулж ажиллаж болдог зүйл байдаг шүү гэдгийг тодруулж хэлье. Тухайлах юм бол жагсаал цуглаан эх журмын тухай хууль бол хэвэндээ байгаа. Тэгэхдээ миний би хууль зүйн дотоодын сайдаар ажиллаж эхэлснээс хойш жагсаал цуглааныг албатан тараахгүй, хүчээр зогсоохгүй, зөвшөөрөл шаардахгүй гэдэг энэ жишгийг тавиад яг энэ хугацаа цагдаагийн байгууллага бол жагсагчдтайгаа эрх чөлөөгөө эдэлж байгаа хүмүүстэйгээ ойлголцоод өдий хүртэл ажиллаж болсон. Тэгэхээр ажил хийхэд бас санаа санаачлаг хууль эрх зүйн орчиндөө тохируулаад явах ийм санаа санаачлаг их чухал байдаг юм билээ. За би энэ баялагын сантай холбоотой асуудал дээр гүйцээж хариулахыг хүсэж байна. За Занданшатар дарга нэмж хариулъя. За хоёр асуултанд хариулж амжсангүй гүйцэг хариулчихъя гэж бодож байна. Авилгачдын хөрөнгө хураах хуулийг талаар энэ авилгатай тэмцэх асуудлаар би тодорхой хариулъя гэж байна. Улсын их хурлын даргаар ажиллаж байхдаа эрүүгийн хуульд өөрчлөлт оруулж төрийн өндөр албан тушаалтанд хахуул авбал бүх насаар нь хорих хүртэл ялыг чангатгасан. Манай ялын хамгийн дээд хэмжээг бий болгосон. Авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг шинэчлэн баталсан. Энэ дотроо үндэслэлгүй хөрөнгөжих орлогоосоо давсан зарлагыг хянах зохицуултыг хийж оруулсан. Эрүүгийн хуулийн ялтай одоо хахуулаар болон хууль бусаар хөрөнгөжсөн орлогыг хурааж, тэгэхээр үндэслэлгүй хөрөнгөжих бол зүгээр хөрөнгөө иргэний журмаар хураалгаад дуусгачихдаг иргэний хэрэг биш гэж боддог. Энэ бол одоогийн хуулиар эрүүгийн гэмт хэрэг. Гол асуудал шинэ шинэ хууль гаргахаас илүүтэй double стандарт байдлаар хууль сахиулах байгууллагууд ажиллаад заримд нь хууль үйлчлэхгүй байгаад иргэд дургүй байгаа. Ийм учраас бид бол хууль эрх тэгш засагладаг байх дээр хуулийн байгууллагуудаа, хууль сахиулах байгууллагуудаа шаардаж шахаж ажиллах ёстой гэж үздэг. Хөрөнгө хураах хуулийн төслийн тухайд бол энэ бол засгийн газраас нийгэмд улсын их хурлд өргөн баригдсан учраас одоо улсын их хурлын шийдэх асуудал болсон гэж бодож байна. За стратегийн орд газруудын хувьд энэ санаачилгыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд 2000 гаруй оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд бид оруулж үндэсний баялагын сангийн тухай хуульчлах үндсийг үндсэн хуулиар тогтоосон санаачилгыг өөрөө гаргаж Норвегийн үндсэн хуулиас иш авч оруулсан. Одоо ба ирээдүйн иргэн бүрдээ энийг өргөөжтэй тэгш шударга хүртээмжтэй байхад чиглүүлсэн ийм агуулгыг оруулсан. Энийгээ дагуу улсын их хурлаас үндэсний баялагын сангийн тухай хуулийг баталсан. Тийм учраас үүнийг хэрэгжүүлэх нь зөвхөн эр зориг төдийгүй бидний хүсэл мөрөөдөл учраас өнөөдөр энэ ажлаа гүйцээж хэрэгжүүлэхийн тулд үндсэн хуульд оруулсан ард түмний төр ард түмний хамтын хүсэл мөрөөдлөөр оруулсан энэ асуудлыг үргэлжлүүлж бодиттой энэ үндэсний баялагын санг бий болгож хэрэгжүүлэхийн төлөө би бас нэр дэвшиж байгаа нэг шалтгаан маань энэ гэж би хэлж бодож байгаа. Тийм учраас энэ зөвхөн зориг биш, хүсэл мөрөөдөл маань юм а гэж бодож байна..